Дэлхийн улс үндэстэн бүхэн хуучин оноо өдөж, шинэ оноо өгөх гэж байна. Монголчууд та бидний хувьд ч улирын өнгөрч бий 2012 оноо өдөж, айлчлан ирж бий 2013 онтойгоо учран золох гэж байна. Хүн төрөлх Монгол Ардын хувьсын нам өдөж өнгөрүүлсэн онц цаг бүхэн амаа шинээр зохион байгуулж яргал байгуулсан бүхэн зөвлөө Монголын үндэснийг нам тууж өнгөрүүлж өдөр бас 2012 оны бүрдүнгийн хурлын нэг төрлийнхаа онцлог сонголтоо улсын хурлд 2012 оны тодорхой хэлхийн болгоны урамгуудын Монгол Ардын хувьсын намын дарга бас Монгол улсын хурлын намаа намрын зохион байгуулж улсын хурлын сонгуул Монголын өмнөний ардчилсан улс төрийн хэлнүүдээс бүхэн байгуулсан энэ сонгуулийн үр дүнгээр төрөлхийнхээ Монгол Ардын хувьсын намын хурл Монгол улсын хурлын сонгуулийн намрын хэлнүүдээс улс төрийн хурлын сонгуулийн ардчилсан улс төрийн хэлнүүдээс төрийн орон нутгийн сонгуулийн хурлын Монгол Ардын хувьсын намын хурлын сонгуулийн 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 х